Үгүй, чи зүгээр үү? Нэг л оргуур харагдаад ах юм. Би чамд Нэг бандтай танилцаад чаталж байгаа гэж хэлж байсан даа. За тийм. Сүүлийн үед над руу сонин сонин нүцгэн зургнуудаа явуулаад байгаа юм. Чи аав ээжтэй юм уу багштай хэлсэн дээр ахаа. Технологийн тусламжтай буюу цахим төхөөрөмж, интернет ашиглан үйлдэгдэж буй хүүхдийн эсрэг бэлгийн үйлчлэг хүчирхийллийг цахим орчин дахь хүүхдийн бэлгийн үйлчлэг хүчирхийлэл гэнэ. Өөрөөр хэлбэл хүүхдийн эсрэг бэлгийн үйлчлэг хүчирхийлэл бүхий зураг, видео болон аудио бичлэгийг цахим орчинд байршуулан бусдад үзүүлэх эсвэл хувийн зорилгоор хадгалах, ашиглахыг хэлнэ. Энэ төрлийн хүчирхийлэл үйлдэгч нь хүүхэдтэй биечлэн уулзахгүйгээр цахимаар холбогдож хүүхдийн итгэлийг олох, хуурах, уруу татах, сүрдүүлэх, дарамтлах замаар хүүхдэд бэлгийн хүчирхийлэл үйлддэг. Бэлгийн хүчирхийллийг ихэвчлэн хөгшин, ганцаардмал, зожиг хүмүүс үйлддэг гэсэн ташаа ойлголт байдаг. Бодит байдал дээр залуухан идэвхтэй амьдралын хэв маягтай, найрсаг, итгэл төрүүлэхүйц, өндөр боловсролтой хүмүүс байдаг. Хүчирхийлэгч бэлгийн хүчирхийллийн материалаа онлайн сервер, вэб сайтуудад хадгалж тараадаг байна. Хүчирхийлэл яаж хийдэг вэ? Бэлгийн хүчирхийлэл үйлдэх зорилгоор цахим сүлжээнд ашиглан хүүхэдтэй холбоо тогтоодог. Ингэхдээ тоглодог тоглоом, нийгмийн сүлжээ ашигладаг. Ихэвчлэн хуурамч аккаунт ашиглах бөгөөд ойролцоо настай царайлаг хүүхдийн дүр төрх бүрдүүлсэн байдаг. Цахим орчинд хийж буй бүх үйлдлийг нь дэмждэг. Анхаарлыг нь татахын тулд оруулсан пост болгонд эерэг эможи дарах, гоё үгтэй сэтгэгдэл бичиж магтдаг. Хүчирхийлэгч нь хүүхдийн хаана сурдаг, өмсөх дуртай хувцас, идэх дуртай хоол, дуртай хамтлаг дуучид зэрэг хүүхдийн амьдралын хэв маягийг судалж, түүнтэй адилхан хүсэл сонирхолтой болохоо хэлж, итгэлийг нь олж авч дотны сайн найз нь болсон байдаг. Хүчирхийлэгч нь харилцаа холбоо тогтоосон үеэс хүүхдийн мэдээллийг цуглуулдаг бөгөөд түүнтэй харилцсан чат, явуулсан зураг, сторидоо оруулсан бичлэг зэргийг мэдээллийг нь хадгалдаг. Бэлгийн хүчирхийлэлд уруу татах зорилгоор өмссөн хувцсыг нь магтаж, арай богино юбка өмсвөл гоё харагдана зэргээр зөвлөгөө өгдөг. Хөх ургасан эсэх, сарын тэмдгийн талаар ярилцаж, хөхний зургаа явуулаач, минийх ийм болсон зэрэг зураг бичлэгийг цуглуулдаг. Хүчирхийлэгч нь цуглуулсан мэдээллээ ашиглан хүүхдийг айлган сүрдүүлж, биеийн нүцгэн зураг, бичлэгээ өгөхийг нь шаардах, онлайнаар холбогдож биеийн нууц болон далд хэсгийг нь харах зэргээр бэлгийн хүчирхийлэл үйлддэг. Хүчирхийлэгч нь цуглуулсан бэлгийн хүчирхийллийн материалаа цахим орчинд байршуулах, түгээх, худалдан борлуулах зэргээр бэлгийн үйлчлэг үйлддэг байна. Цахим орчин дахь хүүхдийн эсрэг бэлгийн хүчирхийллийн 5 хэлбэр. Найз нь сая энэ e-kids цэг mn сайтаас ийм мэдээлэл оллоо сонс доо. Цахим орчинд хүүхдийн эсрэг бэлгийн хүчирхийлэлд өртсөн үед репорт тухайн платформ болон IWF системд мэдээлэх, блоклох, бэлгийн хүчирхийлэл үйлдэгчдийг блоклох, найзаасаа хасаах. Скриншот тухайн бэлгийн хүчирхийллийн линк холбоос, user account, бичлэг зэргийг дотлох баримтуудыг цуглуулах. Тэл эцэг эх асран хамгаалагч, насанд хүрсэн дотны итгэдэг хүн, багш, сургуулийн менежерт хандаж тусламж авах. Полиц хүүхдийн амь нас эрүүл мэндэд аюултай гэвэл цагдаагийн байгууллагад мэдэгдэх гэсэн байна. Эхлээд багшид хэлээд үзье. Баярлалаа Туяа. За. Цахим орчинд хийж болохгүй зүйл. Хувийн мэдээллээ бусдад өгж болохгүй. Танихгүй хүний найзын хүсэлтийг авахгүй байгаарай. Өөрийн зураг бичлэгийг чатаар явуулж болохгүй. Харилцсан чатныхаа талаар хэнд ч битгий хэлээрэй. Зөвхөн бидний нууц зэргээр ятгахад нууц хадгалах амлалт өгч болохгүй. Интернетээр танилцсан хүнтэйгээ уулзаж болохгүй. Бэлэг тоглоом мөнгө өгнө гэж амласан ч уулзаж болохгүй. Хэрэв чамд таагүй мэдрэмж төрүүлсэн, чамайг айлгасан, ичээсэн зүйлс илгээх, бичсэн бол хариу бичлэггүйгээр заавал аав ээж, багш болон дотны насанд хүрсэн хүмүүст хэлээрэй.